Дан үндэсний тайлт нэвтрэлтийн системд бүртгүүлэх заавар. Хэрэглэгч та дан системд дараах хэлбэрээр бүртгэл үүсгэх боломжтой. Царай танилтаар бүртгүүлэх. Дан системд бүртгэлгүй хэрэглэгчид болон гадаадад суугаа Монгол улсын иргэд хиймэл оюунд суурилсан царай танилтаар бүртгэлээ үүсгэх боломжтой боллоо. Иргэн та бүртгүүлэх товчийг дарж, царай танилтаар бүртгүүлэх төрлийг сонгоод регистрийн дугаар эсвэл иргэний бүртгэлийн дугаараа оруулна. Үйлчилгээний нөхцөлийг зөвшөөрч хадгалах товч дарсны дараа царай таних хэсэгт царайгаа уншуулна. Хэрэв царай танилт олон удаагийн оролдлогоор амжилтгүй болсон тохиолдолд эргэн бүртгэх оператор буюу күс ашиглан бүртгэлээ үүсгүүлэх боломжтой. Цаашид нэвтрэх шинэ нууц үгээ зохиож оруулна. Authenticator application утсандаа татан суулгаж QR кодыг уншуулах эсвэл Secret Key-г оруулж тохиргоо хийснээр та цаашид дан системд нэг удаагийн кодоор нэвтрэх товчийг дараад хоёр алхамд баталгаажуулалт хэсгийг сонгоод Authenticator хэсгээр нэвтрэх боломжтой болно.